Unitel-ийн баярлалаа сошиал аян үргэлжилсээр бид яг одоо хүүхдүүдэд баярлуулах хүсэлтэд гаргасан аавтай уулзаад байна. За ингээд сайн байна уу та өөрийнхөө хүсэлтийн талаар бидэнд ярьж өгөөч. Сайн байна уу? Намайг Золор гэдэг. Би зам үдээс энэ хүү сошиалд оролцоод азтан болсондоо баяртай байгаа. Би 3 хүүхэд их нэрийн хамт амьдардаг, зам үдэд ажилладаг. Тэгээд энэ хүү хүсэлтэнд 3 хүүхдэд баярлуулахын тулд оролцоо. Манайх одоо бол гацар мод авч амжааг байгаа. Тэгээд манай хүүхдүүд тал талаас нэгтийн янз бүрийн амьдралын ачааллыг ойлгодог. Тэгээд энэ эхнэрээ бас баярлуулна. Бас нэраа хүүхдтэй байгаа. Тэр бүгдийг баярлуулсан тулд энд оролцсондоо маш их баяртай байна. Шалгараад. За тэгэхээр таны эхнэр хүүхд одоо энэ Улаанбаатарт хамт хүрэлцэн ирсэн үү? Тэ? Манай эхнэр хүүхд хамт ирсэн. Гэхдээ ямар зорилгоор ирсэн нь мэдээгүй. Одоо имлэгт үзүүлж байгаа бага хүүхдийг. Очоод гинтийн сюрприз барих. За тэгвэл хоёлаа хүүхдүүд болон таны эхнэрт гацуур мод бас бэлгүүд байгаа тий. Бүгдийг нь одоо сонгохоо. За тий. За явцгаая. За энэ тэргийг авч. За тэгэхээр та хүүхдүүдтэй яг ямар хуу мод сонгосон дээр гэж бодож байна. Таны хүүхдүүд ер нь яг хэд хэдэн настай хүүхдүүд вэ? Хамгийн том нь 8 настай, дундх нь 4 настай, бага маань одоо 6 сартай. За 3 хүүтэй хүн дээ. Гурлаа хүү юм уу те? За тэгвэл 3 хүү зориулсан гацуур модыг сонгох гэдэг. Өндөрч намч дундын тэгээд гол нь азтан болсон чи олон жил ашиглах тийм жоохон батмөх мод авах. Тэр зөв шүү. За хоёлаа одоо ингээ модоо сонгоцсон юм чи шууд модон дээрх одоо чимэглэлүүдээ бүгдийг сонгоод авчи тий. За тэгэлгүй яг биний хувьд бас тэнд нэг хэдэн чимэглэл үүдсэн байгаа шууд тийш авчи. За тэгээд. За хоёлаа одоо эндээс чи ямар худалдаа авалт хийх вүлээ? За одоо эндээс том хүүхдтэй номыг авч өгнө. За дунд хүүхдтэй тоглоомыг авч өгнө. Бага хүүхдтэй соцогтойг халбаа юзэн албаа авч өгнө. За бага нэраа хүүхдийг. За тэгвэл хоёлаа явж. Бага хүүхдийнхаа бэлгийг хэлээ авах. За тийм. За бүхэмээ аваад дуусчлаа тий. Тэгээ ингээд ахын яг одоо гэр бүлийн хүүхдүүд хаана байгаа юм бэ? Одоо манай гэр бүлийнх маань эхнэрийн эгчинд нь байгаа. Билээ гинтийн билээ хараад одоо тийш очиж байгаа. За тэгвэл одоо бүгдээрээ хөдлөе тий. За тэгвэл явцгаая. За одоо ингээ хүрээд ирлээ. Иргэ ороход бэлэн биз дээ. Одоо бэлэн. Гэрэлтэн нэрсэн байгаа тий. Нохоогоо үйгээд хэлцээ одоо тэгээд гинж явуулаарай төлөө. За. За одоогийн бэлгээрээ. За юугаа гацуураа авъя тий. За бид нар гацуур модоо засаа дууслаа. Таны сэтгэлдээс сонсч болох энэ гинтийн бэлэг тань таалагдв уу? Маш их таалагдлаа. Тэгээд замаа үдээс өглөө богоноор буулаа хүүхдээ үзүүлэхэд ирсэн. Тэгээд ерөөс ийм хүлээж ин гэж ерөөс төсөөлөөгүй байсан. Тэгээ амар буу усаатаа орж илгэл сүрприз ярьлаа. Тэгээд бүр айгүй сэтгэл амар хөдлөөд айгүй гоё байна. За таны хувьд? За миний цагаа шалгалж гэж гэр бүлээ баярлуулах болсонтой их баяртай байна. Тэгээ энэ сюрприз ярихаа би гэр бүлийнхэнтэй мэддэхгүй байж нааш авчих гэж бас цаг хугацаанд баахан бодлоо бодох чад ирсэн. Мэдээж нууцлахын тулд маш их юм шаардсан. Тэгээд өглөө ажлынхаа хүмүүстэй уулзаж гараад 5 хүнтэй уулзаж явж байгаа цай очиж байна. Тэгээд манай багын юм нэг хүүхдүүд юм анхны ёлк болж байгаа. Ёлк болсон. Энэ жил хэзээ ч мартагдахгүй. Сайхан жил байх болж байна. За хандаа хандаж юу гэж хэлмээр. За хандаа маш их хайртай шүү. Баярлалаа гэж хэлээ тийм. Unitel-ийн баярлалаа сошиал айн энд хүрээд өндөрлөж байна.
Шинэ жилийн баяр бол хамгийн дулаан гур амьсгалтай баяр. Тийм болохоор та аль болох олон хүнд баярлалаа гэж хэлж байгаарай. Unitel-ийн хэрэглэгчтэй баярлалаа. Та бүхэндээ удахгүй болох шинэ жилийн баярын мэндийг хүргэе. Баярлалаа.